Сайн байцгаана уу хүнд үзэгчдээ. Манай DeFacto мэтгэлцээн эхэлж байна. Өнөөдөр бид олон мандаттай, мажоритар тогтолцоо, улс төрийн намын төлөвшилд сөргөөр нөлөөлөх үгүй юу гэж ийм сэдвээр мэтгэлцээн явагдах гэж байна. Иргэн бидэнд улс орноо удирдах хүмүүсээ сонгох, саналаа өгөхийн боломжийг ардчил олгосон. Бид эрх барьж буй нам хувь хүмүүсийг сонгож тэдэнтэй дараагийн сонгуулиар хариуцлага тооцдог. Гэвч манайд ээлжит улсын хурлын сонгуул болохоос хагас жилийн өмнө сонгуулийн хуулийг өөрчилдөг ийм сонин жишг хэдийнэ тогтцоод байна. Одоогийн улсын хурлын бүрэлдэхүүн ч гэсэн мөн адил он гарахын өмнөхөн буюу өнгөрсөн сард сонгуулийн шинэ хуулийг баталсан. Ингээд сонгуулийн шинэ хууль улс төрийн намуудыг төлөвшөлт нь сөргөөр нөлөөлөх үгүй юу гэдгийг тодруулахаар нэг талаас хуульч, нөгөө талаас хууль боловсруулдаг хүн улсын хурлын гишүүнийг урьж ирүүлээд байна. За манай нотлогч талаас хуйгийн намын гэрэл миний баруун гартал байна. Хуульч энэ хүн МҮОН-ийн хууль зүйн сургууль, МონГolian төв Европын сургуулийг төгссөн хүн байна. Олон нийтийн ажил хийж исэн, хууль зүйн үндэсний хүрээлэнгийн захирал байсан, хууль зүйн сайдын зөвлөх байсан. За одоо эдүүгээ өөрчлөлтийн төлөө эмэгтэйчүүд төрийн бус байгууллагыг үүсгэн байгуулагч нь удирдах зөвлөлийн дарга нь МОНРТ үндэсний сүлжээний төрийн бус байгууллагын удирдах зөвлөлийн гишүүнээр ажиллаж байна. Миний зүүн гар талын эрхэм бол Лувсан цэрэнгийн инх хамглан Монгол улсын хурлын гишүүн, Монголын улсын хурлын дэд дарга. За энэ хүн Оросд, Америкт, Солонгост 3 ихтэй сургууль төгссөн хүн байна. Монцаймад ажиллаж исэн Enterprise, Unitel Group ийм бизнесийн ажил эрхэлж байсан. За 12 оноос Монгол улсын хурлын гишүүн, Монгол ардын намын удирдах зөвлөлийн гишүүн, 16 оноос Монгол улсын хурлын гишүүн, эдүүгээ 2017 оноос Монгол улсын хурлын дэд даргаар ажиллаж байна. За ингээд манай нотлогч талаас үнэхээр энэ өнөөдрийн одоо сая шинэ хуулиар шийдсэн тогтолцоо чинь улс төрийн намын төлөвшилд одоо сөргөөр яагаад нөлөөлж байгаа тухай ярина. За та бүхэнд энэ оройн мэндийг хүргэе. Тэгэхээр улсын хурлаас нь 2019 оны 12 дугаар сарын сүүлээр баталсан томцгсон мажоритар гэж бид бүхний нэрлээд байгаа одоо олон улсад бол plurality at large эсвэл non transferable vote буюу шилжүүлж болдоггүй олон мандаттаар санал өгдөг энэ сонгуулийн тогтолцооны талаар өнөөдөр бид бүхэн ярилцах чинь. Тэгээд нэгэнт одоо ярилцж байгаа бол нэг талаар маш харамсалтай байна. Бид нэр иймэрхүү мэтгэлцээний хуулийн төслийг баталхаас өмнө сайн мөнгөнд ярилцаж шүүн тунгаах нь бол арчлын мөн чанар байдаг. Бид нар нэгэнт одоо баталсан хуулийн араас нь гарчуулах үр дагаврын талаар ярих гэж байна. Тэгэхээр нэгдүгээрт нь гарчуулах сөрөг үр дагавар бол намын төлөвшлийн асуудал байгаа. Тэгэхээр энэ тогтолцоог Монголд анх удаа турших гаагүй тийм ээ. Энэ тогтолцоог 2008 онд 1992 онд туршижсэн байдаг. Тэгэхээр энэтэй холбоотой сөрөг талуудыг нь улс төрийн намын сонгогчдод бол бас тодорхой хэмжээнд санаж байгаа байх. Би ч гэсэн 2008 оны сонгуул дээр бас өөрөө оролцоод ажиллаж ирсний хувьд тодорхой сул талуудын нэг нь бол энэ улс төрийн намуудын төлөвшил буюу ив нэгдэлтэй холбоотой асуудал байдаг. За нэгэнд мажоритар тогтолцоо буюу хувь хүн кандидат өөрөө илүү чухал байдаг. Намын бодлого, нэгдсэн бодлого, намын фактор чухал биш байдаг. Энэ тогтолцоо бол нэгэнд хിവэрээ өөрөө хөлөл томсгосон тойрог боловч хувь хүн чухал, намаас илүү чухал байдаг систем өөрөө хിവэрээ байгаа учраас жижиг мажоритар тогтолцоонд гардаг сул талууд яг хിവэрээ энд үргэлжлэх юм байгаа. Өөрөөр хэлбэл манай уламжлалт одоо улс төрийн нам болон иргэд тийм ээ төр болон иргэд хоорондын харилцаа маань бодлого нэгтэг, програм нэгтэг, өөрөөр хэлбэл policy based, program based намууд нэгэн төлөвшөж чадаагүй илүү клиенталистик гэж яриад байгаа энэ үйлчлүүлэгчдийн харилцаа бүхэн улс төрийн соёл давмгаас энэ одоогийн нөхцөл байдалд дотор өөрөө маш том сул тал болж хувирна гэж үздэг. Өөрөөр хэлбэл бүхэлдээ юу гэдгийг мажоритар тогтолцоо бүхэлдээ үргэлж улс төрийн нам сул тал байна гэсэн шууд одоо дүгнэлт хэлэх гээгүй. Энэ өөрөөр Монголын одоогийн байгаа нөхцөл байдал дээр давуу тал болж чадахгүй, өөрөөр хэлбэл шинжилэл тийм ээ урагшлал алхам болж чадахгүй байна гэсэн талаас нь ярьж байгаа. Бид нар бодлогын нам гэж юу яриад байна гэхээр үндсэндээ тодорхой үзэл баримтлал, чиг баримжаа хөтөлбөр бүхий түүндээ чиглэсэн бодлого хөтөлбөрүүдийг санал болгодог. Тэр бодлого хөтөлбөрүүдийн дэмждэг тодорхой нийгмийн суурьтай, өөрөөр хэлбэл тодорхой бүлэгтэй. Тэр бүлэг нь тодорхой тогтмол сонгуулиудыг тийм ээ өөрөөр хэлбэл харьцангуй урьдчилан төлөвлөж болох үс байдлаар амьдралаа төлөвлөхийн тулд тэр улс төрийн намыг сонгодог.
Тийм учраас нийгэм болон төр улс төр тодорхой хэмжээнд доктортой байдаг энэ тогтолцоог одоо хүсэж байгаа юм л та. Гэтэл одоо энэ улс төрийн намын програм буюу хөтөлбөр үзэл баримтал чухал биш. Харин хувь хүний характерууд илүү чухал. Хувь хүний одоо юу гэдэг илүү танигдалт тийм ээ олон нийтэд төгсөн байдалтай тэрний хүнд чухал болчдаг ийм сонгуул ялангуяа томсгосон тойрогдоор бол жижиг тойрог биш учраас илүү олон хүн танигдсан байхыг шаардна. Илүү олон хүмүүст хүрсэн байхыг шаардна. Тэгэхээр улам популист гэж бидний одоо шүүмжлээд байгаа тэр улс төрийн хэв маяг давамгаалах болов уу гэж бодоод байгаа. За улс төрийн намын хоёр дахь нэг чухал зүйл бол энэ үзэл баримтлал тодорхой програмаас гаднаас ив нэгдэл намын одоо дисциплин гэж ярддаг. Ив нэгдлийн асуудал нөгөө талаар сахилга хотын асуудал байдаг. Томсгосон тойрог дээр 2008 оны сонгуул дээр гарсан нэг том үзэгдэл бол ерөөсөө энэ байсан. Жижиг тойрог дээр магадгүй нэг одоогийн энэ явах гэж байгаа сонгуулийн тогтолцооноос давуу байж болох нэг тал бол нам бүхэлдээ нэг нэр дэвшигчийн хаард ажиллана. Тухайн орон нутгийн нам. Одоо бол орон нутгийн нам өөрөө нэр одоо хэдэн мандаттай байна, 2 байна, 3 байна, 4 байна. Түүнээс хамаарат дотооддоо одоо анхан шатны нам дээр хүртэл дотоод зөрчлүүд гарах магадлал үүсэж байгаа. Угаасаа 2008 оны нэг том эффект тэр байсан шүү дээ. Жижиг тойрог дээр яг одоо юу гэдэг нүүр тулсан өрсөлдөөн болж байгаа тохиолдолд бол нам нь бүхэлдээ тэр үеийн хаард ажиллаад хоёр намынхын ялгарл нь харагдаад явах боломжууд магадгүй 3-4 намынхын ялгарл нь харагдах боломжууд байсан боловч одоо бол 8 онд гарсан үзэгдэл юу вэ гэхээр нөгөө намаас одоо юу гэдэг харьцангуй олон нийтэд танигдсан байгаа магадгүй сонгогдох магадлал өндөртэй нэр дэвшигч байдаг. Тэгэнгүүт одоо юу гэдэг 2 мандаттай тойрог байх юм бол нэг намын 2 нэр дэвшигч хоорондоо шууд өрсөлдөх магадлал руу орчиж байгаа байхгүй. Түүнийхэн дагуу саналаа хуваачиж байгаа. За тэгэхээр иймэрхүү байдлаар дотооддоо сонгуульдаа өрсөлдөөд гарцсан нам ба нэг дараа нь ялсан ч ялагдсан ч бодлого авсан тохиолдолд одоо төрийн эрх мэдлийг авсан тохиолдолд нэгдэж ажиллаж чаддгүй. Яг бол урдын маш их шарах сорив өөрөөр хэлбэл нөгөө араас нь утгалсан ийм шарах соревтой учраас бодиттой тал дээр улс төрийн өрсөлдөөн нөгөө намынхан хооронд биш тийм ээ нам хооронд биш дотроо хамгийн их том дайсан нь хамгийн их үзий ядалт нам дотроо орчдөг. Тэгэхээр энэ тогтолцоог бас дэмжсэн юм болчих гинөө гэсэн нэг тийм айдас байгаа юм. За одоогийн байдлаар бол хоёр аргумент. Эхний 5 минутаар ярий. Тэгээд дараа нь гүйцэж ярий. Өөр өөрсдийнхөө нөгөө талынхаа авсан ярьсан зүйлийг тэмдэглэж аваад тэрэн дээр яг няцаалт хийхээр зохион байгуулмаар байна. За ингээд та саяын зүйлд яаж хариулах вэ? Ер нь та яагаад намын төлөвшилд бол тийм амар нөлөөлөхгүй гэж хэлж байгаа юм. За өнөөдрийн бас энэ оройны үдшийн мэндийг телевиз үзэгчтэй дэвшүүлье. Тэгээд бас намын гэрлийнхаа саяын одоо дэвшүүлж байгаа үүсч болох эрсдлүүдийн асуудлуудаар бас нэлээд тодорхой аргументуудыг гаргаж байна. Тэгээд бид нар ч гэсэн бас энэ сонгуулийн хуулийг хэлцэхдээ энэ удаагийн сонгуулийн хууль бол би харин харьцангуй улс төрийн намуудыг өргөн оролцуулсан, за ард нийтийн дунд бол нэлээд өргөн хилцүүлэг явсан ийм сонгуулийн хууль болж чадлаа гэж бодож байгаа. Яагаад вэ гэвэл бид нар бас өнгөрсөн онд Монгол Улсын үндсэн хуулинд шинэ нэмэлт өөрчлөлт оруулалт хийлээ. Энэ өөрчлөлтийн нэг хэсэг бол цаашдаа энэ Монгол Улсад парламентын засаглалыг яаж тогтвортой бэхжүүлэх вэ, яаж төлөвшүүлэх вэ, яаж төвлөржүүлэх вэ гэдэг асуудал дээр бол бид нар их олон хуулиудыг бас ард иргэдтэйгээ ярилцлаа шүү дээ, тийм ээ. Ер нь цаашдаа одоо мэдээж Монгол Улс бол арчилсан ийм эдийн засгт орн байна гэвэл улс төрийн тогтолцоо нь бол энэ парламентын засаглал бол хамгийн зөв тогтолцоо гэдэг дээр бол манай ард нийтээрээ энэ хэлцүүлгийг их сайн хийлээ. Тэгээд энэ үндсэн хуулийн хэлцүүлгийн үеэр бол цаашдаа Монгол Улс ер нь сонгуулийн ямар тогтолцоотой байх нь зүйтэй юм бэ гэдэг дээр чинь Монгол Улсын ерөнхийлөгчөөс ч гэсэн санал гарлаа, тийм ээ. Одоо 108 гишүүнтэй байх нь зүйтэй, 5 жил одоо байх нь зүйтэй гэдэг ч юм уу. За улс төрийн нам манай арчсан намаас одоо сүүлд 99 гишүүнтэй байх нь зүйтэй ч гэдэг юм уу, тийм ээ. Тэгээ бид нар бас яг хууль санаачилж байгаа хүмүүсийн хувьд бол нэгэнт үндсэн хуулинд хийсэн өөрчлөлтийнхаа дагуу энэ хүрээнд л бид нар энэ хуулийг хийх ёстой шүү дээ. Тэгээд бидний саяын улсын хурлаар баталсан хууль бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр оруулсан улсын хурлын гишүүн бол нийтээр чөлөөтэй шууд сонгогдно гэдэг зарчим бол мажоритар тогтолцоо байна л гэсэн үг, тийм ээ. Тэгэхээр энэ мажоритар тогтолцоо байна гэх юм бол цаашдаа улс орнуудад ер нь ямар тогтолцоог энэ мажоритар дотор тогтолцоон дотор байгаа юм бэ гэхээр за мэдээж улс нэг тойрог гэдэг нэг хуулийг бид нар хавар ярилцсан, тийм ээ. Хоёрдугаарт нь бол бүсчилсэн тойрог байвал яасан юм бэ гэж бүсчлээд тэгээд олон мандат. За гуравдугаарт нь бол яг одоо бидний өнөөдрийн баталсан байж байгаа энэ томсгосон олон мандаттай тойрог. За дөрөвдүгээрт нь бол нөгөө 1996, 2000, 2004, 2016 онд хийсэн нөгөө одоогийн жижиг мажоритар тойрог, 76 мажоритар тойрог. За нэг удаа бол бид нар холимог системээр хийсэн шүү дээ, тийм ээ. За ингээд энэ мажоритар дотроо ингээд 5 ийм хувилбар биднэрт байгаа байхгүй юу? 5 хувилбар. Тэгээ энэ хувилбараас бид нар одоо ярьж хамгийн одоо зөв хувилбар бол цаашдаа Монгол улсад энэ улс төрийн тогтвортой байдлыг бий болгох
улс төрийн намуудыг төлөвшүүлэх чиглэлөө хийж байгаа нэг алхмын хамгийн том одоо хөрс зургийг тавьж өгөх энэ тогтолцоо бол одоо бидний сая улсын их хурлаар баталсан томсгосон олон мажоритартай томсгосон олон мандаттай энэ сонгуулийн тогтолцоо байх нь зүйтэй юм а гэж. Тэгээ бид нар энэ тогтолцоогоор сая манай намын хэллээ 92 он 2008 онд бас бид нар энэ тогтолцоогоор сонгуул хийсэн шүү дээ, тийм ээ. Тэгэхэд энэ үед бол улс орнуудад манай улс орны эдийн засгийг их өсөлттэй байсан жилүүд байгаа. Одоо эргээд санагт. Тэр яасан бэ гэхээр яг ингээд энэ том тогтолцоогоор олон мажоритартай ингээд ийм сонгуул хийхээр улс төрийн намууд хитрхээ нэг нь хит олонх болтгоо. Харьцангуй одоо улс төрийн намууд бол ингээд орж ирж тийм ээ парламент орж ирж нэлээд тийм хүчний хэмжээ баланслах хэмжээнд байдаг учраас улс орны хэмжээний томоохон шийдвэрүүд бол дандаа зөвшөлтсөлөөр гарч ирсэн. Тийм учраас бол бидний өнөөдрийн энэ сонгож авсан томсгосон олон мажоритартай тойрог бол улс орны эрх ашигын хүрээнд бол хамгийн зөв юм байна. Ягаад гэвэл зөвшөлтсөлийн хэмжээнд улс орны томоохон одоо шийдвэрүүд гарч ирсэн ийм түүх сургамжууд байгаа учраас энэ нэгдүгээр зөв юм байна гэж. Би намын эрдэнэт хоёр дахь зүйл дээр санал нэг байна. Юу гэвэл яг энэ тогтолцооны бас нэг сул тал бол бас ингээд энэ намын эв нэгдэлд бол нэг жаахан сөргөөр нөлөөлчих гээд байдаг гэж. Гэтэл улс төрийн нам бол намынхаа гишүүдийн эв нэгдэл чухал уу? Эсвэл улс орны эрх ашиг чухал уу гэдэг бол мэдээж улс орны эрх ашиг чухал. Эрх ашигын ирэмт дараалал нь бид нэр ирэмблэх юм бол тийм ээ. Та бас өнгөрсөн хугацаанд одоо яг энэ хоёр удаагийн энэ тогтолцоогоор хийсэн хоёр удаагийн сонгуулиар хараад үзэхэд тойргууд дээр ялалт байгуулсан тойргуудыг хараад үзэхээр харин ч намын гишүүд нь хамт явсан. Намаасаа дэвшүүлсэн мөрийн хөтөлбөрөөр яг хамт нэг баг болж хөгжлийн нэг баг болж тайлбарлаж явсан энэ тойргууд дээр ялалт байгуулж ирсэн бас ийм судалгаа бас байна. Тэгэхээр зөвхөн бас энэ намын эв нэгдэлт одоо хэврэг байдаг ийм тогтолцоо юм а гэдэг бол бас нөгөө талаас бас арай жаахан тийм бодиттой баримт болж чадахгүй юм л гэж би бодож байна. За тэгээд намыг улс төрийн тэр намын хувьд институцийн хувьд төлөвшөлт нь ямар үг үздэг? За мэдээч юу гэдгийг нам хизээ төлөвшөхөө гэвэл мэдээж нам өөрөө бодлогын ном байх хэвээр. Гаргасан бодлого ард түмнөөс дэмжүүлсэн эрх баригч мэдээж сонгуул гэдэг бол аливаа улс төрийн нам бол эрх баригч байхын төлөө одоо ард түмний санал авах ийм улс төрийн зорилго байдаг. Тийм учраас бол мэдээж намын бодлого хизээ тогтвортой байхыг бол нам мэдээж сонгуульд нэг ингээд савлаад байдаг. Нэг сонгуулиар ингээд олонх болоод нэг сонгуулиар цонх болоод ингээд савлаад байдаг бол зөвхөн тэр нам ялагдаж байгаа асуудал биш байхгүй. Тэр намын бодлого эрх баригч байсан намын бодлого дараагийн эрх баригч болсон нам дээр бас ингээд залгамж бодлого явж явах юм бол улс орны бодлого их тогтвортой байх юм байна гэж. Ер нь одоо манай эдийн засгийн үзүүлэлтийг чинь та өөрөө эдийн засгч хүн одоо энэ манай Монгол улсын зээлжих зэрэгэл гэл ингээд ярьдаг. Энэ чинь хамгийн гол өнгөрсөн хугацаанд бидний шүүмжил гадны хөрөнгө оруулагч нар дотоодын хөрөнгө оруулагчнаас шүүмжил хүлээдэг зүйл бол Монгол улсад улс төрийн тогтвортой байдал бий байна уу гэдэг л асуудал байгаа шүү дээ. Монгол улсад улс төрийн тогтвортой байдал юугаар бий болдго юм бэ гэхээр улс төрд ялж гарсан намуудын нөгөө эрх барьж байгаа намуудын тогтвортой бодлогын тогтвортой байдал эхэлж чухал байгаа шүү дээ. Тэгсэн мөртлөө засгийн газар одоо чинь хоёр солигдож байгаа байхгүй тий. Одоо сүүлийн юм дээр. Тэгэхээр та түрүүнийхээ аргументыг үргэлжлүүлээд хэлдэ. Ер нь яг улс төрийн тогтвортой байдал нөгөө талаар бодлогын тогтвортой байдал бол одоо юу улс орны хөгжилд ялангуяа одоо бизнес байна уу, хүний хувийн амьдрал байна уу, бүх амьдралаа одоо төлөвлөж амьдрахад маш чухал л та. Тэгэхээр энэ тогтвортой байдал ханзанаас бий болохоор улс төрийн намууд тодорхой одоо бодлогын чиглэл нь тодорхой болоод ялсан ч ялагдсан ч дэрс байр суурин дээр байж чаддаг болсон тохиолдолд энэ тогтвортой байдал үүсгэж байгаа байхгүй. Тэгэхээр мэдээж хэрэг Монгол улсын засгийн газруудыг одоо тогтворгүй байдлыг бүгдээрээ мэдж байгаа бас үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт гэсэн үнэтэй холбоотойгоор хийгдсэн тийм ээ. Энд бол одоо юу гэдэг ганцхан намаас хамаарахгүй хүчин зүйл байхыг үүсэхгүй одоо ерөнхийлөгчийн сонгуул 2 жилийн дараа дараалдаг ч гэдэг юм уу. Гэх мэтийн хүчтэй ерөнхийлөгч байгаад байна шүү дээ Монголын системийн хувьд. Энээс гадна нэг чухал бол систем бол яхахгүй улс төрийн нам өөрөө бодлогын институт болж хуурч чадах тэр орчин бодлогын орчин хэрэгтэй байдаг. Бодлого бөгөөд хууль зүйн орчин. Гэтэл бодлого улс төрийн намд хамаарах бодлогын орчин бол харьцангуй гацчихсан гэж ойлгож болно. 97 оны хуулиас шууд өөрчлөгдөхгүй шүү дээ, тийм ээ. Харин сонгуулийн систем бол сонгуул болгоны өмнө өөрчлөгдөж байгаа. Түүнийг дагаад нам болгон сонгуулийн системийг дагаж зохион байгуулалт системээ бас засаж байгаа байхгүй юу үндсэндээ бол өөрөөр хэлбэл дүрмээс шинжилдэг ч гэдэг юм уу за албан ёсоор одоо юу гэдэг DeFacto одоо юурэ тий хэлбэр хэм хэмжээнд оруулахгүй ч гэсэн түүнийгээ дагаал өөр намынхан үйл ажиллагааны хэлбэрийг өөрчлөхөөсөр аргагүй нэр дэвшигч нараа өөрчлөхөөсөр аргагүй тийм ээ амлаж байгаа амлалтууд сонгуулийнхын бодлогоо өөрчлөхөөсөр аргагүй байдалд ороод байна гэдэг чинь бид нар бодлогын доктортой орчин яг үнэндээ улс төрийн намд өөрт нь бий болгоогүй учраас нам өөрөө намын бүтээгдэхүүнүүд чинь Монголын төр засаг болж шүү дээ. Яг энэ асуултаар бодлого чинь тогтвортой биш юм хамгийн тод илэрлэн.
засгийн газар үргэлж өөрчлөгдөж ирсэн. Зөвшийн засгийн газар байхдаа ч тийм байсан. Мөн дан нэг намын засгийн газар байхдаа ч өөрчлөлтөд байгаа нь өөрөө тодорхой бус байдлыг бий болгож байгаа юм биш үү? Яг өнгөрсөн хугацаанд энэ Монгол улсад үүсч бий болж байсан энэ улс төрийн тогтворгүй байдал бол зөвхөн сонгуулийн хуулийн тогтолцооноос болоогүй л дээ. Яг одоо үндсэн хуулиар олгогдсон байгаа энэ ерөнхийлөгчд олгогдсон эрх мэдэл, ерөнхий сайд олгосон эрх мэдэл, за улсын хурлд олгож байгаа эрх мэдэл ингээд манайх чинь 3 том толгойтой ийм улс орн байсан тийм ээ. Тэгээд ерөнхийдөө бол ерөнхий сайд нь парламентаас томилогдож гисэн өөрсдийнхөө кабинетийн одоо сайд нараа томилж чаддгүй байдлаас болоод дандаа ингээд барьцаалагддаг байсан. Дандаа барьцаалагддаг. Тийм учраас бол одоо ингээд энэ цаашдаа саяхан бидний үндсэн хуулийн дээр хийсэн хамгийн гол өөрчлөлт бол парламентын засаглал байна. Нөгөө талаасаа парламентын засаглалаас томилогдож байгаа гүйцэтгэх засаглал ерөнхий сайдад өөрөөсөө одоо кабинетээ сонгодог, сайдаа сонгодог энэ эрх мэдлийг чинь олгож шүү дээ тийм ээ. Тэгэхээр ерөнхийдөө бусад улс орнууд манайтай ижил төстэй хөгжилтэй энэ улс орнууд дээр бид нар бас судалгаа хийгээд ингээд энэ сонгуулийн хуулийг батлах үед чинь бас бид нар нэлээд улс орнуудыг судалгаа хийлээ шүү дээ. Тэгээд мэдээж сонгуулийн тогтолцоо чухал. Гэхдээ хамгийн гол нь үндсэн хуулиар олгогдсон гүйцэтгэх засаглалын эрх мэдэл, тийм ээ хууль тогтоох байгууллагын эрх мэдэл, ерөнхийлөгчийн засаглалын эрх мэдлүүд нь ямар байх юм бэ гэдэг энэ юм чинь манай чинь хөл толгойгоо олдох байлцсан ийм л нөхцөл байсан байхгүй. Тэгэхээр ямар ч байсан бидний нэг том дэвшил болоод одоо саяын үндсэн хуулийн дээр хийсэн нэмэлт өөрчлөлт бол яг энэ 3 институцийн эрх мэдлийн хуваарлтуудыг маш тодорхой болгож өгсөн. Эннийхээ хүрээнд бид нар саяхаа одоо сонгуулийн хуулийг хийж байгаа байхгүй. Одоо энэ сонгуулийн хуулиар бид нар дахиад одоо 20 онд сонгуул явуулна. Ингээд сонгуулийн үр дүнгээр гарч ирж байгаа одоо байгууллага засгийн газар бол дахиж юу гэдэг 2 жилийн настай 1.5 жилийн настай байх ийм боломж байхгүй. Ягаад гэвэл бид нар үндсэн хуулийн өөрчлөлтүүд бол 2020 оны 5 сарын 25-наас хэрэгжиж эхлэх учраас бол цаашдаа Монгол улсад бол ингээд доктортой байх энэ боломжууд нь байна гэж бодож байгаа. Энэ тэр баталгаа нь бол энэ үндсэн хуулийн дээр нэмэлт хийж өгсөн гүйцэтгэх засаглал, хууль тогтоох засаглал, ерөнхийлөгчийн засаглалын эрх мэдлүүд яг хэн нь юу хийх юм бэ гэдэг асуудлуудыг маш тодорхой болгож өгсөн байхгүй. Хоёрт бол одоо бид нар нэг юмнаас их болгоомжлох хэрэгтэй юм байна. Юу гэхээр энэ сонгуулийн санхүүжилтийн асуудал байгаа байхгүй. Тэгээд дагаад энэ улс төрийн намын санхүүжилтийн асуудлууд яригдана. Тийм ээ. Өнөөдөр Монголд байгаа энэ хэл хавхуул энэ бүх асуудал чинь улс төрийн намаас угшилтай байна гэдэг бол хавилгалтай тэмцэх газраас гаргасан судалгаагаар хүртэл нотлогдчиход байна шүү дээ. Хамгийн хавилгал авдаг байгууллага чинь өнөөдөр улс төрийн нам болсон байна. Тэгэхээр бид нар энэ сонгуул улс төрийн намын санхүүжилтийн асуудлыг ил тод болгох. За ингээд эргээд энэ сонгуул нэг мөнгнөөс хамааралгүй ийм сонгуул болох ийм тогтолцоотой улс болох хэрэгтэй байна л гэж бид нар зорж байгаа. Тэгээд сая тэр үндсэн хуулийн өөрчлөлтөнд энэ яаж орсон юм? Яг ер нь бид нар нэгдүгürt үндсэн хуулийн өөрчлөлтөөр бол улс төрийн намууд бол Монгол улсын хэмжээнд бодлогын хэмжээний нам байя гэдэг тодорхойлсон. Бодлогын хэмжээний нам бай, тийм ээ. Тэгэхгүй бол одоо байгаа энэ улс төрийн намууд чинь дэндүү гишүүнчлэлээр хөөцөлдсөн. Яг үндсэндээ бол манай улс орон яг ижил төстэй хөгжилтэй улс орнууд ингээд хүн амттай харьцах, цөөхөн хүн амттай энэ улс орнуудтай харьцуулахад манайх ч одоо нэг сонгуулийн насны 2 сая орчим хүн байна, тийм ээ. 2 сая гаруй хүн байна. Гэтэл энэ сонгуулийн насны орчим 2 сая хүний чинь бараг 1 сая орчим өмнө улс төрийн аль нэг намын гишүүнчлэлтэй болсон байж байгаа байхгүй. Ингээд харьцуулаад үзэхээр манай улс яг ийм одоо судалгааг харьцуулаад үзэхээр манай улс төрд бол манай улс бол үнэхээр улс төрдсөн улс болсон байна. Тэгээд энийг яаж болиулъя гэж? Энийг ер нь бол юуны намууд нь бодлогын намууд байя л гэж. Бодлогын намууд. Тэгэхгүй бол одоо манайх чи яг хуучны манай улс төрийн намууд чи манай нам ч гэсэн адилхан, арцлан нам ч гэсэн адилхан яг хуучны социализмын үеийн тогтолцоотой ийм намууд болсон байхгүй. Дандаа гишүүнчлэлээр хөөцөлдөг тийм ээ. Бүр орон нутаг сум засаг захиргааны нэгжээс дамжиж одоо ингээд томоохон аппаратууд ажиллаулдаг ийм тогтолцоо. Та нэг яаж харж байгаа юм? Яг өнөөдөр энэ улс төрийн намуудыг бодлогын нам болгоно гэж ярьж байгаа байхгүй. Сая үндсэн хуулийн үндэслэл бий болчлоо гэж. Тэрийг та энэ тэр санал нийлж байна. Яг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр бол Монголын бодлого одоо засгийн газар докторгүй байдаг 2 дугаарт нь төсөвтэй нэгдсэн бодлогоор зарцуулагддаггүй ч гэдэг юм энэ нөхцөл байдлуудыг шийдвэрлэх хүчин зүйлүүд одоо тодорхой заалтууд бол орсон. Гэхдээ нэмээд пропорционал сонгуулийнхаа хэв маягийг бид нэр тодорхой одоо юу гэдэг холимог байдлаар ч юм уу авсан бол илүү хүчтэй баталгаа болох байсан байхгүй. Өөрөөр хэлбэл тэр бол хангалттай баталгаа гэж би бол хэлж мэдэхгүй байна. Мажоритар тогтолцоонд байдаг тэр сул талууд жижиг тойрог байна уу, том тойрог байна уу бүгд яг адилхан 20 онд ажиглагдана. Бүгдээрээ гарч ирнэ. Тийм учраас бодлогын нам 20 онд жишээлбэл 20 оны сонгуул руу мөрийн хөтөлбөрийн
одоо юу гэдэг бодлогын төвшөнд босруулаад түүнийг нь иргэд уншаад бодлогын намуудыг 20 оны сонгуулиар жишээ нь сонгоч ч гэдэг юм уу энэ ийм ойрын эффект бол гарахгүй байх гэж одоо харж байна л та. Парламентын засаглалыг нэгэн төгөлдршүүлнэ. Парламентын засаг бол Монголын одоо юу гэдэг явах одоо зөв чиг зам уу юм а гэж бид нар сая үндсэн хуулиараа баталгаажууллаа гэж штеп. Хэрвээ тийм бол парламентын засаглалыг чи амин сүнс нь дахиад улс төрийн намууд өөрсдөө байхгүй. Тэгэхээр намуудыг бодлогын нам болгоно иргэдийн тодорхой бүлэгтэй ойрхон одоо юу гэдэг илүү урт хугацааны байдлаар хамтарч ажилладаг тийм ээ зөвхөн өнөөдрийн сонгуулиар биш тийм ээ тийм хэмжээнд төлөвшүүлнэ гэх юм бол яа харахгүй бид нар холимог систем рүү л орох хэрэгтэй одоо ядаж холимог юу яг одоо байгаа энэ томсгосон ч бай жижигч бай пропорционал тогтолцоогоор бол орох боломж байхгүй томсгосон ч жижигч одоо юу гэдэг сонгуулийн мажоритар хэв маяг байх юм бол орох боломжгүй үздэг. Өөрөөр хэлбэл нэр дэвшигчл сонгуульд илүү чухал юм болвол нэр дэвшигч өөрийнхөө хувийн л одоо юу гэдэг харуулах нь бол харуулдаг байгаа байхгүй үндсэндээ. Тийм тэрнээс биш намын бодлого ч гэдэг юм уу мэдээж сонгуулийн хуулийг харах юм бол одоо хувийн мөрөө хөтөлбөр дэвшүүлж болохгүй ч гэдэг юм уу те хоригдлууд бол аль 12 оны сонгуулиас хойш байгаа штэ. Гэсэн хэдий ч яг жижиг тойргууд дээр очихоор бүгдээрээ нөхцөлөд ямар байгааг мэднэ. Яг одоо жишээлбэл энэ он гарахаас өмнө хуулийн хоригдлт эхлэхээс өмнө хүмүүс одоо нэр дэвших сонирхолтой хүмүүсийн хийж байгаа маш их бэлэг тараалтыг бүгдээрээ харж штэ тийм ээ. Бэлэг тараалт гэдэг юм эсвэл тодорхой үйлчлэгчдүүдийг бүгд харж байна. Тэгэхээр энэ тохиолдол бол юу гэдэг би харин ч 12 оны сонгуул дээр багассан байж байгаад буцаад бүр ихсчлээ гэж хараад байгаа байхгүй. За яг та нэг яаж харж байна? Байдгийн нөгөө тийш. Би яг хувийнхний хувьд бол улсын хурлд 2 удаа сонгогдсон. Тэгээд 2012 онд сонгогдсон яг энэ тогтолцоогоор нөгөө томсгосон мажоритар олон мандаттай тойргоор бас улсын хурлын гишүүн болж байсан. 2016 онд бас жижиг тойргоос улсын хурлын гишүүн болж байсан. Яг ингээд яг хувь гишүүнийхээ хувьд харьцуулаад харахад бол одоо өнгөрсөн 4 жил жишээ нь би Өвсгөл аймгийн одоо 39 дугаар тойргийг төлөөлөөд ингээд нэг 6 сум төлөөлөөд ажиллаа шүү дээ. Яг энийг харьцуулах би 2012-оос 16 онд ингээд харьцуулж ажиллах бүхэл аймгийг би бодлогын хэмжээнд хардаг. Тийм ээ? Төсвийн хүрээнд, бодлогын хүрээнд, нийгмийн эдийн засгийн тулгамж байгаа асуудлын хүрээнд хардаг байсан бол 2016-аас 20 оны хооронд бол яг л үндсэндээ нэг 6 сумыг тойрч эргэлтэл нэг ийм л гишүүн байлаа шүү дээ. Одоо жалга давны гэж бид нар ярьдаг. Энэ дээр сайн ч тал бий, муу ч тал бий. Гэхдээ өнөөдөр Монгол улсын эдийн засаг өнөөдөр бас нэг тэгтлээ тийм хүчтэй эдийн засаг болж чадаагүй. Ер нь сүүлийн бид нар ч одоо ингээд нэг 20 жил бараг үндсэндээ нэг шаварч суудсан машинтай зүүрлэхээр улс орн болцсон байгаа шүү дээ. Дотоодын нийт бүтээгдэхүүн болигтой өсч чаддаг нь 10 тэрбум доллартаас эргэлддэг. Нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн долларын ханшаасаа шалтгаалаад 3500 4000 хүрэхгүй хэмжээнд байж. Тэгээ яг яагаад ингэж байгаа юм бэ гэхээр эргээд нөгөө төрийн хөгжлийн бодлого доктортой болж чадахгүй байна. Явж чадахгүй доктортой. Яг бол нөгөө юм чи савлаад байна шүү дээ. Тэ? Одоо төрийн бодлого чи нэг сонгуулийн дараа нөгөө намын явуулж ирсэн, ирэх барьж ирсэн намын бодлого доктортой байж чадахгүй. Энэ бүхнийг хийж байгаа алхам бол одоо бид нар ямар ч байсан тойргоо томсгоно гэдэг бол цаашдаа Монгол улсад бүсчилсэн хөгжил хэрэгтэй юу? Хэрэгтэй. Тийм ээ? Монгол улс арай нэг жаахан төсвийг батлахтаа улсынхаа хэмжээнд тулгамжсан асуудлуудаа хамгийн том ач холбогдол өгж болдог нэг улсын хурал дээр эрүүл сарвал хэлцүүлэг явуудаг. Энэ боломж нь энэ том тойргийн гишүүн, том тойргийн төлөөлөл байх энэ асуудал байгаа байхгүй. За тэгэхээр намын төлөвшилд иймэрхүү маягийн нөлөө үзүүлнэ гэж та хоёр талаас ярьж байна. Яг энэ дотор бас та түрүү голж хийсэн намын санхүүжилттэй холбоотой. Тэр асуудал нь энэ сонгууль дээр яаж харагдах гэж байна? Та сонгуулийн хуулийн дээр тэр хувь хүнээс авж байгаа компаниас авж байгаа энэ дэр өөрчлөлт оруулаа шүү дээ. Энийг та яаж харж байна? Улс төрийн намын санхүүжилтийн талаар, сонгуулийн санхүүжилт, намын санхүүжилтийн талаар. За, улс төрийн санхүүжилт бол Монголын маш тулгамдсан асуудлуудын нэг нэ. Түрүүн одоо судалгаануудаар улс төрийн нам бол авилга дэвтгцэн институтуудын одоо 1-2-т гарч ирж байна гэж сүүлийн эрчимтэй 3 жилийн турш гарч ирж байгаа нь үнэн. Гэхдээ улс төрийн нам бол юу гэдэг хин нэгэнд шууд ажил олгодог институт бас биш шүү дээ. Эсвэл хин нэгэн төрийн хөгжлөө шууд үзүүлдэг биш. Гэхдээ улс төрийн намаар дамжиж энэ систем бий болоод байгаа учраас өөр авилгыг их сурвалж болоод байна гэдэг нь бол ер нь тодорхой харагдаад байгаа. Яг намын одоо юу гэдэг өөрийнх нь банкны дансан дээр хэдэн төгрөг цугларсан бай. Тэндээс хүн хэдэн төгрөг одоо орж ирээд аль хүн одоо аль байгууллага өгсөн бэ гэж хайх юм бол энэ бол бид нар зөвхөн өнгөн талыг хараад байгаа байхгүй юу. Бодис санхүүжилт намын дансаар ч явдаггүй. Энэ орон нутгийн төвшөнд анхан шатан дээр хувь хүнээс эсвэл төрийн бас байгууллагуудын нэр дээр явж байгаа зүйлс маш их байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол улс төрийн санхүүжилт маань нөгөө талаар сонгуулийн бус хугацаанд яг сонгуулийн одоо энэ 1 сарын 1-ээс эхлээд эсвэл сурчлагаа эхэлсэн одоо сүүлийн 22 хоног дээр биш шүү дээ. Бүх сурчлага одоо юу гэдэг санхүүжилтийн хэрвээ сонгогчдыг худалдаж авах эсвэл сонгогчдын саналд мөнгөөр нөлөөлөх эсвэл мөнгө бэлэх хэрэгслээр нөлөөлөх гэж оролж байгаа бол энэ бол аль
эрт болчдөг үзэгдэл байгаа байхгүй. Тэгэхээр бид нар улс төрийн санхүүжилтийн тухай хууль бас олон жил яригдж байгаа гэж би ойлгож байгаа. Энэ бол ганцхан сонгуулиас үл хамааран сонгуулийн бус үед хүртэл улс төрийн нам юу хийх ёстой вэ? Энд нь ямар мөнгө зарцуулах ёстой вэ гэдэг тэр тодорхой шинжил хэрэгтэй байгаа. Би бол маш тодорхой саналуудтай энэ дээр энэ хуулийг харах юм бол сонгуулийн хандивлагчдыг бол хувь хүн байгууллага дээр бол үндийн дүн өсгсөн байна. 5 сая 20 сая болсон байна. За энэ бол яг инфляцич гэдэг юм уу? Үнийн дүн бол надад одоо нэг тийм сонио асуудал биш байгаа. Гол асуудал нь юу гэхээр тайлгнах уу, хизээ тайлгнах уу гэдэг асуудал байна. За би шинэ хуулийг одоо батлагдсан хуулийг ойлгосноор хандивлагчийг аудитаас тайлгнахгүй байх боломж олгочихлоо гэж ойлгоо. Өөрөөр хэлбэл нэр дэвшигч өөрөө тайлгнах үүрэг байхгүй. Хандивлагчаа түүнийга аудит өгөх тайландаа өгч нь сонгуулийн дараа өгдөг штэ тийм ээ. Өмнө нь бол өгөхгүй, зарим улс оронд бол өмнө өгөхийг шаарддаг болсооч би дараа нь өгчлөө. За түүнийг нь бол аудитын байгууллага хандивлагчдын тодорхой дүн зааж байна уу эсвэл бүгднгийн ил болохгүй байх боломжийг олгочлоо гэж би ойлгосон. Та энэ дээр бас буруу ойлгосон бол тодруулж өгөөрэй. Ерөнхийдөө улс орнуудын явж байгаа чиг хандлага бол бизнесийн байгууллагуудаас компаниас хандив авахыг хориглоод байгаамаа. Яг бол улс төрийн эрх гэдэг бол хүний эрх юм аа. Байгууллагын эрх биш юм аа. Хэрвээ тухайн улс төрийн одоо юу гэдэг нэр дэвшигч юм уу улс төрийн намд хувь хүний хувьд дэмжиж байгаа бол түүнийгээ мөнгөөр илэрхийлэх хүсэж байгаа бол компани эзэд байгууллагын эзэд өөрсдийнх нь хувийн ашигаас өгөх хэрэгтэй байгаа байхгүй үндсэндээ бол тэгчгэн бол нэг талаар компаниудад бол айгүй том ачаа хөнгөрөх гэдэг. Яг тэгэхээр бид нэр бүгдөө мэдж байгаа сонгуулийн үеэр тодорхой компаниг аль намд хандив өгч байгааг нь аль улс төрийн навчнууд хараа сууж байгаа шүү дээ. Чи энд өгж байгаа бол надаа яагаад өгдөггүй юм? Нэг том толгойтой охин компаниудаараа бүх нэр дэвшигч нарт өгүүлсэн тохиолдлууд жишээлбэл өмнөх 16 оны сонгуульд гарч байгаа байхгүй бүгдээрэнд нь өгсөн. Яг энэ асуудлыг асаад яг энэ таны саяын сонгуулийн шинэ хуулиар та илүү тогтвортой засгийн газар байгуулах нөхцөл бүрдлээ гэж. Гэтэл нөгөө талаасаа компаниудаас авах мөнгийг хоёр дахин хэд дахин нэмэгдсэн бэлээ юу? Гэхдээ яг энэ хуучин бол компаниудаас 10 сая авдаг гэсэн одоо бол 20 сая авах юу яаж байгаа. Хувь хүнээс бол 3 сая байсан бол одоо 5 сая болсон. Тэгэхээр компаниудынх нь үнэн ихээр том болоод улам илүү хамааралтай болж байна. Тэр нь одоо нөгөө таны тогтвортой байдлыг үүсгэсэн алхмууд хийгдэх магадлал өндөр байна гэж байна. Энийг та яаж юу н тооцсон юм бэ? Гэхдээ бид энэ дээр бас судалгаа хийсэн юм а. Цаашдаа бидний нэг ер нь монголчуудын бидний хүсэж байгаа зүйл бол улс төрийн намуудын хувьд ч гэсэн сонгогчдын хувьд ч гэсэн аль болохоор энэ мөнгнөөс хараат бас нэг сонгуул хийж сурах юмсан л гэдэг асуудал байгаа шүү дээ. Тэгээ бид нэр судалгаа хийгээд үзэхээр ингээд улс орнуудтай ингээд жагсаад үзэхээр манай улс бол хамгийн өндөр өртөгтэй сонгуул хийдэг улс юм бэл. Одоо манайтай нэг хүн ам ойролцоо, хөгжлийн дэвшин ойролцоо улсуудын нэг сонгогчд оногдож байгаа сонгуулийн зардал бол $1-ээс $5 тийм ээ. $1-ээс $5 байхад бол манайх энэс 3 дахин өндөр болсон байгаа байхгүй. 3 дахин өндөр болсон. $15-аас $20 зарим ингээд зардаг болсон. Тийм учраас хамгийн тэгэд эргээд ер нь яагаад ийм улс ямар улс орнууд ингээд энэ сонгуульд их өндөр өртөгтэй болоод байна вэ гэдэг ингээд судалгаа харахаар бас сонин одоо уул уурхайтай улсууд ч гэдэг юм уу тийм эсвэл Латин Америкийн орнууд ч гэдэг юм уу иймэрхүү улсууд бол бас энэ сонгуулийг их өндөр өртөх зардалтай хийдэг юм байна. Тэгэхээр бид нар бас яг тэр төвшөнд өнөөдөр хүрсэн. Тэгэхээр энэ дээр бид нар бас их том сургамж авах хэрэгтэй юм байна. Их том сургамж авах хэрэгтэй. Тэгэхээр аль болохоор цаашдаа сая манай намын эрдэнэ ярьж байгаа энэ улс төрийн намын санхүүжилтийг ил тод болгох тийм ээ. Ил тод болгох. Ил тод болгоод дараа ил тод болгосны дараа нь яг механизм ямар хэлбэрээр ер нь улс төрийн нам санхүүжилт авч явах хэрэгтэй юм бэ гэдэг энэ тогтолцоогоо бид нар гол юу болгоё гэж байхгүй юу. Хууль эрх зүйн хувьд зөв болгоё гэж байна. Тэрний эхний оролдлого нь бол бид нар үндсэн хуулийн өөрчлөлтөн дээр улс төрийн намын тухай нэг бодлогын нам байх хэрэгтэй гэсэн нэг залтууд хийж өгч байна нэгдүгээрт тийм ээ. За хоёрдугаарт бол энэ цаашдаа бол энэ бусад улс орнуудын хөгжсөн бусад улс орнууд яад вэхээр аль болохоор энэ томоохон компани пүс корпорациудаас санхүүжилт авдаггүй. Яг тэр нэг авсан суудлаасаа тийм ээ авсан суудлаасаа тодорхой төсвөөс санхүүжиж явдаг иймэрхүү тогтолцоонууд өндөр байгаа байхгүй. Яг тэгвэл улс төрийн намууд альва нэг том компани дансыг үзэхээр улс төрийн намуудад өгж байгаа тэр мөнгө одоо 20 саяг өгöd тэр чинь бол тэр хувь хүний хөрөнгө биш компани хөрөнгө байгаа шүү дээ. Энийг тэгээ яаж зохицуулах вэ? Гэхдээ яг тэгээд компани гэх юм бол энэ чинь бас нөгөө төрийн өмчт компани байна уу? Улсын өмчт компани байна уу? Эсвэл хувийн хязгаарлалтууд хийхээ компани татвар төлснийхөө дараа ашгаасаа одоо юу өгөх ёстой? Ханд өгөх ёстой тийм ээ. Тэгэхээр бол мэдээж энэ хувийн компаниуд бүх компаниуд энэ дээр бол тодорхой хязгаарлалтууд нэгдүгээрт өгнө. За хоёрдугаарт бол түрүү манай намын эрдэнэ хэллээ. Энэ тайлагнал бол байгаа шүү намын эрдэнэ. Сонгуулийн хугацаа дуусны дараа тодорхой хугацааны дараа энэ аудит ерөнхий газар, дотроо ерөнхий газарт бол энэ бүх сонгуульд гаргасан зарлалынхаа тайлангүй. Харин намын гэрний ярьж байгаа гол зүйл юу гэхтэй зэрэг тэр тайлан чинь би ингээд Excel дээр байгаа аль нэг намын
сонгуулийн хорон дээр ч гэсэн Excel байгаа. Ингээд сайн томруулж байгаа харах юм бол тэр хүн төлөө овгнэтэй одоо Батын дорж Б дорж төд гээд хэлсэн байна. Компаниудын нэр байхгүй байсан. Миний харж. Тэгээ тэр тайлан чи удаан байхгүй сонгуулийн хороонд. Намын санхүүжилтийн үнэн ил тод байдгийг дээд шүүх хариуцна гэсэн төрөөнийх нь хуулийн дээр заалт байсан. Тэгээ тэр нь аль нь тэр дээд шүүхийн дээр тогтоол гарч ирсэн юм ердөөсөө гарч байгаагүй урд өмнө. Тэгэхээр энэ бол үнэхээр худлаа мэдээлэл гэж үздэг хүмүүс. Мөн одоо худлаа мэдээлэл компаниудаас хэдэн баг тэрбумыг авчаад нэг 10 сая төгрөг гэж хэлэх юм уу эсвэл ядаж 20 болгодог юм уу гэсэн тийм логик орчих уу гэсэн хардаг байгаа байхгүй одоогийнх дээр. Одоогийн сайн санхүүжилтийн шинэ томьёон дээр чинь. Тэгэхээр ерөнхийдөө цаашдаа энэ улс төрийн намуудын санхүүжилтийг, сонгуулийн санхүүжилтийг хандвиг тэр хувь хүнээс илүү авна гэсэн энэ хандлагыг та яаж харж байгаа юм бэ? Ийм цаашдаа энэ төрд одоо ингээд энэ олон улсын өмчт компаниуд, улсын үйлдвэрийн компаниуд байх тийм ээ. Өнтөр өмчтэй байх, баялаг хуваарлах, том баялаг хуваарлагч болцсон байх. За ингээд хамгийн түрүүн одоо манай Монголын ярьсан нөгөө улс төрийн нам том ажил олгогч болцсон юм шиг одоо ийм тогтолцоо руу орсон байж шүү дээ. Тэгэхээр энэ тогтолцоогоос бид нар аль болохоор салах хэрэгтэй. Тийм учраас бидний түрүүний яриад байгаа санхүүжилтний аль болохоор энэ улс төрийн намууд бодлогын нам болж одоо ирмэлзэх, тэрдлүү чиглэх ийм л алхмууд хийгдэх ёстой л гэж би ойлгоод байна. За санхүүжилттэй холбоотой ийм хэсэг асуудал байна. За дараа нэг асуудал одоо бол чинь 3 мандаттай тойрог дээр сонгогч ороод 3 хүн дээр л зурна. 3 хүнийг урд тэмдэглэн тийм ээ. Хэрвээ хоёрыг юм уу нэгийг тэмдэглэх юм бол тэр хүний санал тэр чигээр хүчингүй болчихно тийм ээ. Гэтэл тэр 3 хүн нэгд л би одоо 3 хүн тэмдэглэх юм чи мэддгээ тэмдэглэл мэддгүй хоёрыг тэмдэглэх гэдэг шүү дээ. Тийм учраас миний нэгдүгээр хүн инээ, хоёр дахь нь инээ, гурав дахь нь инээ гэж хэлэх тийм боломж байхгүй юм биш. Энийг та яаж харж байна? Бусдоор нь ингээд эрен блээд шүү дээ тийм ээ. Өрсөлдөгч нараа. Миний нэгдүгээр сонголт энэ байна, хоёр нь энэ байна, гурав нь энэ гэж бичдэг. Тэгэхээр нэгдүгээр сонголт авсан хүмүүсийн тоон тэр илүү үнэн болох гэдэг шүү дээ. Гэхдээ яг саналын жагсаалтан дээр бол нөгөө улс төрийн намуудынхаа бүртгэлээр жагсан шүү дээ тийм ээ. Тэгээд мэдээж намаас нэр дэвшиж байгаа нэг намаас 3 нэр дэвшигт бол цагаан толгой өсгийн дараалалаараа ингээд жагсах хэрэгтэй тийм ээ. За мэдээж манай иргэд сонгогчдын хамгийн нэг ярьдаг зүйл бол биднэрт төрөөсөө сонголтгүй сонгуул хийлгээд байна гэдэг ийм гомдлууд маш их өнгөрсөн хугацаанд их гарч байгаа байхгүй. Ерөөс сонголтгүй сонголт тулгаад байдаг. Би одоо өөр хүн сонгомоор байдаг. Өөр 2-3 сонголттой болмоор байдаг гэдэг энэ зүйлийг хүсч хүлээж байдаг учраас бол магадгүй бидний өнөөдрийн нэгдүгээр тогтолцооны хувьд бол иргэдэд бол олон одоо сонголт бий болгож шүү дээ. 3 хүнийг сонгох сонголт бий болгож байгаа байхгүй. Нэг хүн тэр 3-ыг гурвуулныг яг идэх сонгомоор байгаа. Тэгээ одоо тэр мэдээж тэр тухайн тойргийн чинь мандат тэр 3 хүнээр би одоо Хөвсгөл аймгаар жишээ авах удаа Хөвсгөл аймаг дээр одоо 130 мянган хүн байна тийм үү? 130 мянган хүнийг улсын их хурл төлөөлөх 3 мандат байна шүү дээ. Тэгэхэд тэр 130 мянган хүнээс чинь одоо сонгуулийн насны нэг юу гэдэг нэг 70 мянган хүн байхад за нэг сонгуулийн эрс нэг 60-70% тавихад нэг 50-60 мянган хүн ирэхэд ирэх биш энэ нэр дэвссэн замагдгүй 12 хүнч нэр дэвшүүлнэ 20 хүнч нэр дэвшүүлнэ тэндээс нэг шигшээд энэ 3 бол бидний нэг төлөөлөл байж болох юм аа аймаг орон нутаг улс орныхаа хөгжлийн төлөө бас ингээд нэг юм дуу хоолой төлөөлөл болж чадах усуд юм байна гэсэн ийм л сонголтыг хийх боломжийг олгож байгаа л хэлбэр. Дараагийн та нар одоо сонгуулийн хуулиар сонгуулийн жил болгоо өөрчлөлт юм чинь бас дотор нь нөгөө 3 хүнийгээ дараалдаг болгочихвол арай учиртай болов ашиг холбогдолтой болов гэж хүмүүс үзэж байгаа. Өөр нэг асуулт яг саяны таны мажоритар тогтолцоон дээр гарч байгаа асуудал. Улаанбаатар хотод Монгол улсын хүн амын хагас нь байгаа. Тэгээ та нар 6хан тойрог бий болгох гэж шүү дээ. 20 нэмэх 6. Тийм үү ойролцоо. Яагаад? Яг одоо бид нар сонгуулийн тойргийг бол улсын хурлын тогтоолоор баталдаг. Яг 26 томсгсон мажоритар байх уу 30 томсгсон мажоритар байх уу гэдэг бол улсын хурлын одоо бүрэн эрхийн өөрийнх нь асуудал. Тийм учраас энийг бид нар тогтоохдоо мэдээж нутаг дэвсгэрийн хэмжээ, хүн ам тийм ээ. Энэ бүх асуудлуудыг бид нар судалж байгаа. Одоо улсын хурлаас тогтоол гарах учраас одоо бол би улсын хурлын нийт 26 тойрог байна, 30 тойрог байна гэдэг мандат байна гэдэг одоо надад бол миний хувьд хэлэх хэрэг байхгүй. Ер нь бол та сая миний саналтай нэгдэж байна уу? Тий, одоо яг
хоёр дахь одоо юу гэдэг ер нь энэ тогтолцооныхын өөрөөх сул талны төлөөллийн асуудлыг та хөндөж ин л да. Эхнийх нь бол намын төлөвшлийн талаар бид нэр сая ярьлаа тийм ээ. Санхүүгийг ярьлаа. Одоо төлөөлөл. Дараагийн асуудлын төлөөлөл хангагдах уу? Өөрөөр хэлбэл жижиг мажоритар тогтолцоон дотор одоо хаягддаг байсан саналууд том мажоритар дээр хаягдахгүй байх тийм давуу талууд үүсэх үү гэдэг асуудал байгаа. Тэгэхээр энэ дээр бас үгүй л гэсэн хариулт гарч ирээд байна л да. Бид нар 2008 оны сонгуулийг санаж байгаа бол тухайн үед Монгол ардын хувьсгалт нам бол 52% санал авсан. Тэгээд 45 суудалтай. Ардчилсан нам болохоор 40% санал авсан. 27 судалтай байсан байгаа байхгүй. Тэгэхээр энэ ахаал нөө санал гээгддэг зүйл хэвээр нэгдүгээрт нь. Хоёрдугаарт нь болохоор жижиг намууд шинээр олж орж ирж байгаа хүмүүс тийм ээ 3 дахь ч гэж яагаад эсвэл эмэгтэйчүүд залуучуудад энэ бол маш ээлтэй бус хувилбар гэдэг нь эхнээсээ маш тодорхой байгаа. Яагаад гэвэл ахаад энэ танигдалт популист байдлыг шаардж байгаа учраас том тойргоор явах тийм энэ хугацаа бага байдаг. Дээрээс нь энэ тохиолдолд бол төлөөллийн дараагийн хувилбар дараагийн бүлэг этгээдүүдэд бол ашиггүй болж хувираад байгаа юм л да. Яг энэ асуудлыг тэр хараа инхан болон гişүнэ. Тэр баг танигдсан хүн баг мэддэг хүнд гарах боломж, ялангуяа жижиг намуудад гарах боломж, энэ чинь улан баг болгочихж байгаа юм биш үү гэсэн ийм сонгогчдын ийм санаа зовсон байдал байгаа нэг. Яг манай сонгогчдын ч биш л те. Энэ бол улс төрийн намуудаас тэрцмэн жижиг улс төрийн намуудаас гарч байгаа юм гомдол гэх юм уу тийм ээ? Ийм юм яриад байгаа. Гэхдээ улс төрийн нам гэдэг бол бид нар том жижиг гэж бас ангилж болохгүй шүү дээ. Хэрвээ үнэхээр тэр ард түмний хүсэл эрмэлзлийг илэрхийлж байгаа нам бол заавалчгүй сонгуулийн үеэр гарч ирдэг нам байж болохгүй байхгүй. Одоо бид нар чинь өнөөдрийн байдлаар Монгол улсын дээд шүүхэд бүртгэлтэй 36 нам байна. За магадгүй 36 намаас одоо манай иргэд сонгогчдуудыг хэдийн нэг 4-5-ын одоо жижигрээ мэдхүүгүй тийм ээ. Тэгэхдээ нөгөө намууд маань одоо ингээд заавалчгүй сонгуулийн тэр нэг тухайн жил гарч ирсний үед идэвхждэг ийм намууд ер нь байж болохгүй юм байна. Бусад улс орнууд бол нэг удаагийн сонгуулиар одоо парламент судал аваагүй бол дараагийнхаа сонгуульд оролцдоггүй бас тийм тогтолцоо энэ төрөөс байгаа шүү дээ тийм ээ. Манай тийм наад зах хувийн судал авч иж намд улс төрийн нам гэж бүртгэгднэ гэсэн тийм юм байна. Сая үндсэн хууль дээр бид нэр үндсэн хуулийн шинэ өөрчлөлтөөр бол бас гишүүнчлэлийн юм дээр тийм босго хийсэн шүү дээ. Босго хийсэн байгаа тийм. Ер нь би нэг зүйлийг хэлэх гээд байгаа байхгүй. Хэрэв үнэхээр сонгуульд өрсөлдөж тийм ээ. Өөрийнхөө улс төрийн намын одоо бодлогыг ард иргэд дээрээ дэмжүүлье гэх юм бол энэ ажлыг 4 жилийн турш хийх хэрэгтэй шүү дээ. Магадгүй 8 жилийн турш, магадгүй 12 жилийн турш хийх хэрэгтэй тийм. Тэгээд зардал их болох гээд байна. Тэгээд том намуудад бол нөө таньдаг хүмүүстэй олон танигдсан хүнтэй намууд бол шууд авах юм байна гэсэн гомдол байгаа. Одоо бол харин энэ сошиал медиа хөгжөөд энэ бол маш том боломжийг өгч шүү дээ. Тийм ээ. Нэг үнэтэй намч хүртэл одоо бусад улс орнууд дээр сонгуульд ялт байгуулж байгаа ийм тохиолдол байна шүү дээ. Сошиал медиа. Тийм учраас манай улс чинь одоо Facebook хэрэглэгчийнхаа тоогоор, Twitter хэрэглэгчдийнхаа тоогоор, интернет хэрэглэгчдийнхаа тоогоор Аазтай эхний 2-3-т орж байгаа ийм усаар магадгүй энэ сошиал медиагийн сайн тал бий, мууч тал бий, хамгийн сайн тал болвол магадгүй энэ улс шинээр гарч иж байгаа улс төрчид, шинээр гарч иж байгаа улс төрийн намынханд бол маш их том боломж олгож байгаа юм байна л гэж би харж байгаа. Та тэр зарцаа гэсэн ойлголтын тухай яаж харж байна? Зарцаа. Яг би нөө төлөөлөлөөр ярьж дуусаагүй л байгаа. За яг дараа хугацаанд ярих боломж гарвал. Харин даад чинь төлөөлөл чинь зарцаа чинь биш юм уу? Төлөөлөл бас нэг хурамчаар төлөөлөл бий болгочиход байна шүү дээ. Тэр бол ерөөсөө юу шүү дээ одоо юу гэдэг гарч болох одоо сөргөөр дагуур гэхээсээ илүү ерөөсөө шууд хууль зөрчсөн асуудал байгаа байхгүй иргэдийн сонгох хэрэг шууд зөрчсөн асуудал тийм ээ. Энэ удаа бид нар ерөөсөө энэ шилжилт хөдөлгөөнүүдийг бүрэн хааж байгаа. 2 сарын 1-ээс хойш бол аливаа шилжилт хөдөлгөөнийг бүрэн хааж байгаа. Ер нь тэгээд энэ зарцаа гэдэг ойлголт чинь яг энэ жижиг мажоритартай тойргууд дээр их анзаардаг байхгүй. Одоо том тойргууд дээр бол нэг 1000 хүн авчир 2000 хүн авчир тэр юу өгөхгүй шүү дээ. Эффект өгөхгүй шүү дээ. За яг энэтэй холбоотой төлөөлийн асуудал. Гадаад өнөөдөр 200 мянган Монголын иргэн байгаа. Тэд нэр одоо энэ жил сонгуульд оролцож чадахгүй ингээд бухимдаж байгаа. Энийг яаж шийдэж байгаа юм бол? За энэ яг тийм асуудал үүсэж байгаа. Тэгэд энэ гадаад байгаа оруулах мэдэгдэхгүй. Тий. Ягаад гэвэл аль тойрогт нь оруулахыг мэдэгдэхгүй учраас хэрв тэр хүний тэгдэж болохгүй. Тэр хүн өөрөө эндээ яг өөрийнхөө нөгөө харьяалагдж байгаа тойрог дээрээ тийм ээ одоо бүртгэлээ хийгээд би сонгуульд оролцох хүсэлтэй байна гэх юм бол магадгүй онлайнаар одоо сонголт авах ийм боломж байхыг үүсэхгүй. Гэхдээ энэ бол мэдээж одоо юу гэдэг нь 180 гаруй мянган монголчууд өнөөдөр хэдийн чандад амьдарч байна гэж байгаа. Тэгэхээр энэ бол манай баг хүн амын чинь баг 7% тий 6-7% хавцаа болж байна. Тэгэхээр эдний мэдээж энэ сонгох хэрэг ашгийг бид нэр хангах хэрэгтэй юм байна. Тэгэхээр магадгүй энэ нэг сонгуулийн тогтолцооноос болоод ингээд бас нэг ийм нөхцөл байдал үүсэж байна. Энэ дээр бас бид нар цаашдаа бас ер нь
яах хэрэгтэй юм бэ? Анхаарах хэрэгтэй юм байна. Төлөөлөлд өршөө юу юм бэ? Төлөөлөл яг сөргөөний зарцаатай холбоотой хэлэхэд бид нар одоо юу гэдэг сонгуулийн хууль тогтоомжийг зөрчөөд хэдэн одоо 1000 гаруй ч гэдэг юм уу за 1000 байх нь юу юм хүмүүсийг зөөснөөс шалтгаалаад жижиг тойргуудаар эффект үүсгэжсэн. Энэ сул одоо юу гэдэг чадахгүй байсан зүйлээсээ болоод иргэдийн тодорхой ажлын шалтгаанаар одоо тий энэ тэнд ажиллах боломжуудыг түүнийхэн ажлынхаа хажуугаар сонгууль өгөх боломжийг нь хаачж байгаа юм л да. Өөрөөр хэлбэл хуулиар хязгаарлаж чадахгүй байсныхаа үр дагаврын сонгогчдын эрхийг зөрчиж гэсэн үг. Хоёр нь бол гадаадд ажиллаж амьдарч байгаа та өөрөө 180 мянга ч үлээ. Энэ бол нийт сонгогчдын бас нэлээд хувь шүү дээ. Өөрөөр бараг одоо юу гэдэг 10-20% орчим тийм ээ. Тэгэхээр эдгээрийг бол огц одоо юу гэдэг техникийн хувьд зохион байгуулалтын хувьд саналыг авах боломжгүй гэж бол хэлэх боломжгүй. Тодорхой хугацааг нь олгоо зохион байгуулалтыг нэгээд таны саяны хэлдэг шиг тэр хүмүүс чинь Монгол тодорхой хаягтай байгаа шүү дээ. Ерөнхийдөө иргэний үнэлэхтэй л учраас тийм ээ. Тэр хаяараа өгөх юм уу, өөр хаяг дээр бүртгэлтэй одоо юу гэдэг шилжин суурьсан юм уу гэх мэтээр хэрвээ хүсэлт гаргаад тэр улсууд одоо юу гэдэг тэд нар өөрсдөө айл нэг элчин сайдын яам дээр холбогдоод ингээд ажиллах бүрэн боломж байгаа л да. Тэгэхээр бид нар одоо юу гэдэг тодорхой иргэдийнхээ сонгох хэрэгтийг одоо үлдээч чана л гэдэг асуудал байгаа даа. За төлөөлөл дээр нэмээд ярихад бол сайн таны төрөний хүнсэн одоо энэ мандатын тоогоор санал өгөх тухай асуудал байгаа юм. Энэ бол одоо сонгох ирэх биш сонгох үүрэг болоод хувирчиж байгаа. Нэг бол хэнийг ч дугуулахгүй бол хүчин төгөлдөр саналын утас мөн гэж байгаа. Үгүй бол мандатын тоогоор буюу 2 бол 2, 3 бол 3, 4 бол 4 тэгжиж хүчин төгөлдөр саналын утас гэж байгаа. Тэгэхээр энэ бол ирэх биш үүрэг болгоод өргөжүүлж байгаа харагдаж байгаа. Тэгээ яагаад ингэсэн учрыг бол ойлгохгүй байна. Энэ бол tactical voting гэж нэрлэдэг. Өөрөөр хэлбэл тодорхой тактикаар дамжуулж саналын үр дүнг тий дүүрдээ нөлөөлөх гэсэн энэ хандлагуудыг л одоо улам дэмжиж болов гэж хараад байна л да. Үндсэндээ бол юу гэдэг би одоо нэг л нэр дэвшигч юм уу эсвэл 4 мандат дээр 2 л нэр дэвшигч надад ингээд сонгож болох үс байтал хүчээр ахиад 2-ыг зурх нь шүү дээ. Тэгэхээр тэрийг нөгөө намаасаа зурх юм уу, өөрөө намаасаа зурх юм уу, эсвэл одоо хинч сонгохгүй байх гэж бодсон тий өхүүлэхийн тулд гэсэн үг шүү. Саналаа өхүүлэхийн тулд хинч сонгохгүй байх гэсэн хин нэгнийг зурх юм уу. Энэ одоо инсентивүүд чи хөтлөн шүү дээ. Энэ сэтлүүдийг чи мэдээж хэрэг сонгуулийн кампанит ажлуудын үеэр хөтлөх гэж оролдоно. Цагаан сонгуул гэдэг шиг юм. За цагаан сонгуул шиг тийм одоо тийм хөдөлгөөнүүд үүсэхгүй. 3 мандатайгаа тэр 4-ийг зураад өөрийгөө өвчнөг болгож байгаа юм байна шүү дээ. Тийм хүчингү саналын үстэй технээс орчихгүй ч байсан бас болно тий. Энэ дээр нэмээд одоо юу тийм нэг зураг хүчингү тий. Тэгээд санаатайгаар тэгжиж болох юм байна шүү дээ. Тий. Тэгэхээр одоо юу гэдэг энэ дээр энэ гарах үзэгдлийн үхээр санал маш хуваагдаж магадгүй байгаа байхгүй юу. Өөрөөр хэлбэл тодорхой хэсэг хүн нэг бол магадгүй тэр тухайн тойрогт нэр дэвшигч нар маш хүчтэй нэр дэвшигч нар байх юм бол landslide гэж нэрлэдэг те. Магадгүй хэдхэн хүн саналыг авчиж магадгүй байгаа. Маш тодорхой хэдэн хүмүүс маш өндөр саналаар гарч магадгүй. Үгүй бол маш их хуваагдана. Жижиг. Хуваагдан гот бид одоо ойлгож байгаа энэ сонгуулийн хуулийн дээр одоо 16 оны сонгуулийн хуулийн дээр 28% босго байсан шүү дээ. Өөрөөр хэлбэл олонхын биш өөрөөр хэлбэл олонхын сонгуулийн тогтолцоо биш шүү дээ. Энэ чинь аль олон санал авсан үний сонгуулийн тогтолцоо буюу плюралити тий. Тэгэхээр энэ тохиолдолд магадгүй 15%-аар ч юм уу тийм ээ. Нийт сонгогчдын одоо за юу гэдэг бид нар энэ жил нэг 63% та сонгогчдын эрсдэл холбоогүй судалгаанууд одоо prediction буюу төсөөл гаргаж байгаа шүү дээ. Гэтэл одоо нэг тухайн тойрог дээр нэг 60% оролцоотой байлаа. Тэр оролцооноос нь нэг оролцсон хүмүүсийн ахиад дөнгөж 15%-аар ч юм уу одоо нэр дэвшигч сонгогдох магадлал үүсчихэд байгаа байхгүй. Тэгэхээр энэ тохиолдолд энэ хүн ахиад энэ нэр дэвшигч тухайн тойргийн сонгогчдыг одоо төлөөлж чадах хэмжээний одоо legitimacy гэж хүлээн зөвшөөрөгдсөн мөн үү гэдэг асуудал давхар бас үүсгээд байгаа. Тэгэхээр бид нар ахиад саналын маш их хаягдлалтын тухай энэ ярьж байна гэсэн үг. Тэгэхээр яг энийг тойруулаад жишээлбэл сонгуульд хүмүүс яаж оролцож байна вэ гэдгээс хамаарат. Жишээлбэл Австралид сонгох ёстой мөртлөө сонгуульд орох ёстой мөртлөө орохгүй байвал торгуул төлдөг. $50 тий. Тэгээд залуучууд болохоор зэрэг $50 торгуулахгүй төлөө очиод сонголт хийдэг. Үүргэжүүлж байгаа. Тий. Яа тэгвэл улс орн сонгуул зориулаад маш их мөнгө зарцуулж байна шүү дээ. Тэгээд тэр сонгосон тоондоо хүрэхгүй хэмжээнд авъяачих юм бол энэ талаар та юу гэж юу бодсон бэ сонгуул хийхдээ сая хууль хийхдээ. Гэхдээ яг энэ бол ганцхан Монголд үүсэж байгаа цаашдаа ч үүсэх тийм асуудал биш юм байл л дээ. Энэ бол үндсэндээ дэлхийн бусад улс орнуудыг ингээ харахад нэгдүгээр улс төрийн намд итгэж байгаа итгэлүүд ингээд бүгд улс оронд ингээ буурч байгаа. Тэрнтэйгээ уялдуулаад энэ сонгуульд оролцож байгаа энэ сонгогчдын итвэх бол ингээд бүгд ингээд жил сонгуулиар буурж байгаа. Энэ хандлага бол зөвхөн Монголд биш их олон улс орнуудад анзаарч байгаа хэрэг. Одоо чинь Латин Америкийн орнуудад бол бүр сонгуулийн насны юуг нь бүр доошлуулж байгаа юм байна шүү дээ. Одоо 16, 17 нас энэ төр болгож нөгөө сонгуул өгөх насыг тэг доошлоо. Яг тэгвэл сонгуулийнхаа эрдэс сонгуульд оролцох оролцоог нэмэгдүүлэх хэлбэрээр байгаа байхгүй. Та түрүүн Австралиг нэрлэлээ. За Скандинавын орнуудад бол бүр маш бага байдаг шүү дээ, тийм ээ. Бараг 20 хүрэхгүй хөвтэй сонгуулийн эрдэс бүрддэг ийм
тогтолцоонууд байгаад байгаа. Тэгэхээр өсөө өсөөгөө харин манай Монголын хувьд бол бусад энэ улс орнуудтай харьцуулахад бол сонгуульд оролцдог оролцоо бол маш их өндөр байгаа юм. Нэг энэ жилийн би одоо 1 сая намын гişүн байна гэж. Тий, энэ жилийн би одоо олзуурах байгаа юм бол түрүүний намын гэрлийн одоо хэлж байгаа судалгаа бол энэ жил нийт сонгогчдын тэр 63% энэ сонгуульд оролцохоо илэрхийлээд байна гэдэг бол маш том өндөр хувь байгаа. Тэр зүйн би залуучууд бол энэ жилийн сонгуульд бол маш их идэвхтэй оролцох юм байна гэдэг нь бол ингээд судалгаагаар харагдаад байгаа. Тийм өндөр оролцоотой байгаа юу? Яг одоо зүгээр нийгмийн нэг уур амьсгалыг харахад бид нар гарцаа авахгүй амьдралаа ингээд одоо өөрсдөө гартаа авах хэрэгтэй юм байна. Залуучууд те улс төрийн үйл ажиллагаанд оролцох хэрэгтэй юм байна. За тэр нь мэдээж хэрэг улс төрийн намыг бол мэдээж одоо юу гэдэг дур булан харагдахгүй байгаа залуучуудын хувьд энэ намын албан ёсны системээр биш өөр ямар боломжууд байна гэдгийг залуучууд те албан бус системүүдийг маш их хэрэглэж байгаа юм шиг харагдаад байгаа. Facebook дээр суурилсан ч гэдэг юм уу. Гэхдээ сонгуул санал залуучуудыг их өгөөч гэж байгаа боловч очоод дахиад нөгөө сонголтод байхгүй хിവэрэ байх юм бол тэнд тохиолдол магадгүй бид нар одоо нөгөө тэр маш их хүсэл эрмэлзэл хүлээлтийг сонгуулийн дүн хангаж чадахгүй учраас бид нар 7 сарын 1 гэдэг нэг аимшигтай үйл явдал болсон шүү дээ. Тэгэхээр ийм нөхцөл байдлууд бас өөрөөр хэлбэл хэтэрхий хүлээлтийг үнсрэх нь бас тийм аятайхан зүйл мөн үү гэж би бас эргэлзээд байгаа юм л да. Өөрөөр хэлбэл залуучуудыг бид нар нэгэн саналаа өг гэж байгаа бол зөвхөн санал өгөх биш, нэр дэвших хэрэгтэй байна. Нөгөө талаар юу гэдэг нэр дэвшгээс энэ нэр дэвших санал өгөх хоёроо чинь завсар улс төрийн маш олон янзын үйл ажиллагаанууд байгаа шүү дээ, тийм ээ. Тэр бүх үйл ажиллагаанууд илүү идэвхтэй оролцох гэдэг юм уу. Бид нар оролцоог зөвхөн санал өгөхөөр хязгаарч болохгүй байдаг. Хэдийгээр одоо юу гэдэг наад захын санал өгөх юм байж гэхдээ нэр дэвшигч нар маань ахаал уламжлалт нэр дэвшигч нар байх юм бол энэ дандаа хүчингү бахан цагаан хуудсууд гарах. Энэ хүчингү цагаан хуудсан дээр та бүхэн одоо бүгдээрээ сая манайтай холбоотой Cambridge Analytica гэдэг нэргээл шугамнууд гарч штэ тий. Тэгэхээр Cambridge Analytica-гийн ажилласан нэг одоо тактик бол чинь цагаан хуудас маягийн саналын одоо юу гэдэг энэ ч одоо юу гэдэг protest vote буюу одоо таалагдахгүй байгаа илэрхийлж өгж байгаа санал шүү дээ. Очин барин та нарыг хинж таалагдахгүй байна. Гэхдээ би хүчнтэй санал хураалт гэж өгч байгаа энэ хувилбар шүү дээ. Үүнийг ашиглаад дахиад нөгөө 10% одоо дэмжлэгтэй уламжлалт улс төрчид маань гараад ирэх боломж бас хэвээрээ үлдчихэж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ тохиолдолд бид нар боддоор юу гэдэг залуучуудын оролцоо бол эрэх одоо үзэгдэл мөн. Гэсэн хэдий ч намууд үүнийг мэдрээд тэр хүмүүс таалагдах тэр улс төрийн бодлогоодыг дэвшүүлэх шаардлагатай байгаа. Бид нар одоо ахаад нөгөө яриа маань ахаал таалагдах нэр дэвшигчийн тухай яриад байна гэдэг чинь угаасаа нөгөө буруу тойрог дотроо л эргэлдээд байгааг илэрхийлж байгаа байхгүй. Бид нар таалагдах нэр дэвшигчийн тухай таалагдах бодлогын тухай ярих хэвээр. Гэтэл бодлогыг хувь хүмүүс гаргахгүй. Бодлогыг институт л гаргадаг. Тэгэхээр институт гаргаж ирдэг энэ систем маань өөрөө мажоритар систем ерөөсөө биш байгаа гэсэн л ийм л одоо эцсийн төгөлт байгаа. Би нэг зүйлийг жоохон ойлгохгүй байгаа юм л та. Юу гэхээр улс төрийн нам бол сонгуульд ялах гэж оролцдог тийм ээ. Тийм учраас яавал ялууг бол мэдээж ард түмний сэтгэл төрсөн мөрөө төр дэвшүүлж яаж нэр дэвшигчнэр дэвшүүлж яаж улс төрийн нам ялна шүү дээ. Тэгэхээр нэг уламжилт нэр дэвшигчнэр гарч ирэх гэдэг нэгдээс одоо би юунд нь одоо болгоомжлоод байгаа би тэрийг ерөөсөй ойлгохгүй байна. Яг бол тухайн нам нэр дэвшүүлэхдээ бол мэдээж рейтингийн судалгаа хийн тийм ээ. Хин өнөөдөр ард түмний тухайн тойрог дээр өндөр рейтингтэй байна гэдэг энэ рейтингийн судалгаа хийж ижил мэдээж тэгжиж тэр хүмүүсийн нэр дэвшүүлнэ шүү дээ. Үүнээс өнөөдөр ард түмэн үнэхээр тэр хүмүүсээс уйдцсан энэ хүмүүсээ сонгохгүй байна гэдэг сонголтгүй сонгуул хийлгээд байна гэж хэлээд шүү дээ. Тэгэхээр үнэхээр тийм сонгохыг хүсээгүй, сонгогдохыг хүсээгүй энэ хүмүүсийг бид нар санд болгоод байгаа хэлбэр биш байгаа байхгүй. Түрүүн бидний тэр 12 онд хийсэн сонгуулийн хуульч нь бол нөгөө намын жагсаалт хаалттай жагсаалт байсан учраас холимог систем хаалттай жагсаалт байсан. Тэр 28 жагсаалтанд ард түмнэр ирэмблүүлээгүй. Нөгөө нам өөрийнхөө хүмүүсийг ирэмбэлцсэн шүү дээ. Авсан ард түмнээс авсан суудлаас ингээд 2008 оных тийм ээ 2012 оны. Тэгэхээр нөгөө яг ард иргэд чинь болохоор яг тэр үед бол бидний хүсээгүй хүмүүс нөгөө хидээд байдаг шүү дээ. Сонголтгүй байна гэж тийм. Хаалгаар гаргасан хүмүүс маань буцаа тооноор ороод ирлээ гэж нэг юм яриа гарсан шүү дээ ард түмнэд. Тэгэхээр цаашдаа бол Монгол бол энэ профессионал тогтолцоо буюу шууд намыг одоо сонгодог энэ тогтолцоог манай ард түмэн одоохондоо авахд бэлэн биш юм байна гэж. Тэгэхээр намууч бэлэн биш байгаа юм. Намууч бэлэн биш байгаа. Тэгэхээр цаашдаа бол өссөн үсээгөө өөрийнхөө төлөвлөлийг шууд сонгох ийм хүсэл эрмэлзэл ард түмэнд байна. Энэ дотор ийм 5 хувилбар байна. Энэ 5 хувилбараас ард түмнийхээ хүсэл эрмэлзлийг хангасан улс орныхоо хөгжил дэвшилт тодорхой хэмжээний ахиц дэвшилт болох үец улс төрийн доктортой байдлыг бий болгох энэ тогтолцоо нь бол одоогийн томсгсон олон мандаттай мажоритар тогтолцоо юм байна л гэж харж байгаа. Миний
хувьд бол санал нийлэхгүй байна. Иргэд одоо юу гэдэг таалагддаг хүнээ үнэхээр сонгодог гэдгээр бол үнэхээр одоо Монголын одоогийн нөхцөлд санал нийлэх боломж байхгүй. Бид нар нөө лесер ивэл гэж ярьдаг арай гайгүйг сонгодог байхгүй үндсэндээ бол одоо сонголтууд маань үндсэндээ тийм штэ. Энэ чинь хоёр зовлонгоос багын сонгодог. Тий, хоёр зовлонгоос багын сонгож байгаа ийм л хувилбарууд бид нар санал болгоод байгаа штэ. Энэ эргэлдээд байгаа энэ төрийн тойрогоос гарахын тулд л сонгуулийн тогтолцоог уугаар нь өөрчлөх тухай яриад байгаа юм л да. Мэдээж зэрэг одоо юу гэдэг одоо байгаа зүйлээ бид нар яаж сайхан харагдуулах гээд яаж тал талаас нь магтаад тийм ээ. Одоо ингээл овоод ирсэн шүү дээ гэж яриул ярина гэхтэл одоо байгаа нь арчилт итгэл те Монголын авилгын нөхцөлөд гээд маш олон бид нар том зургаараа харах юм бол нэг газраас томоохон шинжил эхлэх болчиход байгаа байхгүй те тэрний магадгүй нэг цэг нь сонгуул байж магадгүй байхгүй гудамжинд чагсахын оронд бид нар сонгуулийн хуулиа зөв хийгээд зөв бодлогоо зөв намаа аваачих төрд аваачих тэгснээр иргэдийн итгэлийг буцаага төрд арчил сэргээх шаардлага үүсчихэд байгаа учраас л ингээд профессионал холимог гэх мэтийн сонгуулийн системийг яриад яваад байгаа. 20 он дээр бол бид нар одоо ингээд арчилж шиг болчихсон тийм ээ. Олон улсын парламентын холбоо гэж байдаг шүү дээ тийм. Олон улсын парламентын холбооны гишүүн манай Монгол улсын парламент. Тэгээд парламентын холбоогоос би Монгол төлөөлөлтөд гүйцэтгэх захирал. Тэгэхээр цаашдаа энэ олон улсын парламентын холбооноос өгж байгаа энэ зөвлөмжүүд бол энэ парламентыг бэхжихэд энэ 3 үеийн төлөөллүүд аягүй чухал байдаг юм аа. Ахмад, дунд, залуучуудын үеийн төлөөллүүд их чухал байдаг юм тийм. Цаашдаа төлөвшил. Тэгэхээр бусад улс орнууд ч гэсэн яг ийм төлөвшлүүдийг одоо манай энэ Японд гэдэг юм уу. За одоо ингээд Сингапурт гэдэг юм уу жага эдийн засаг сайн мэдэн шүү дээ. Ер нь ямар хэдэн настай улсууд улсын хурлын гишүүд. Өнөөдөр ингээд Америк 230-40 сая хүн амтай хүн одоо ингээд ерөнхийлөгч нь 70 Трамп ч одоо 74 тийм ээ 74-т дахиад нэр дэвшнэ. Дараагийн нэр одоо Трампыг сая нөгөө импичмент болгож одоо огцруулж байгаа тэр эмэгтэй спикер эмэгтэй бол 79-т. Гэх мэтлэнгээр ингээд улс төрийн нас бол бусад улс оронд бол их л дээшээ явж байгаа юм байна. Тэгэхээр цаашдаа ч гэсэн одоо энэ юутай хамааралтай бол нөгөө хүн амын дундаж нас их өндөр болж байгаа нийгэмд эзэлж байгаа хувь хэмжээ өндөр болж байгаа байхгүй. Тэгэхээр өсөө өсөөгүй энэ юу бол хандлага бол бүх улс оронд ингэж явах юм байна гэж би хараад байна. Тэгэд одоо яагаад ингэж ийм магадгүй зөвхөн нэг улс орн маань сүүлийн 30 жил яг ард иргэдийн хүссэн хэмжээнд бид нэр хөгжүүлж чадаагүй учраас л энэ олон сонгогдсон гишүүд бол үнэхээр бас үүрэг оройлыг үүсгэж чадсан үл гэсэн нэг ийм л юу байх шиг байна шүү дээ тийм ээ. Өөр нэг асууя гэсэн зүйл бол 2008 оны сонгуулийн тэр бүтцтэй төсөөтэй илүү төсөөтэй бүтцийг бий болгочихлоо шүү дээ одоо. Тэгэхээр 2008 онд юу болсон гэхээр золгүй явдал сонгуулийн дараа болсон. Тэрнээс ямар одоо хичээл сургаамж авсан бэ? Тэгэхээр энэ 2008 оны 7 сарын энэ аимшигт энэ үйл явдал бол энэ сонгуулийн нэг тоолсон аргачлалаас болсон байхгүй. Тэр үед чинь нөгөө энэ машин ухаантай энэ хар машин чинь байсангүй шүү дээ. Гараар тоолоо тэгээ баахан бодлоо үүсгээд ингээд тодорхой нөгөө тойргууд дээр сонгуулийнхаа юуг зарлж чадахгүй ийм нөхцөл байдлаас болоод ингээд ард иргэдийн дунд бол маш ийм юунууд үүссэн, үл ойлголцлууд үүссэн юм байна. Одоо бол бид нар чинь үндсэндээ бол 12 онд хар машинаар сонгуул хийлээ тийм ээ. Ерөнхийлөгчийн 2 удаагийнхаа сонгуулийг хар машинаар хийлээ. 16 хоног одоо энэ тоолдог машинаар хийлээ тийм. Одоо бол ямар нэгэн эргэлзээ сонгуулийн тооллого дээр хүнээс хамаарахгүйгээр одоо шууд автоматар тоолдог энэ тооллого яг энэтэй холбоотойгоор ерөнхийлөгчийн 3 хүн ерөнхийлөгчийн сонгуульд өрсөлдөж байхад шөнийн 11 хавцаа 12 хавцаа билүүдээ нөгөө цаашаа хөдөлгөө байцсан шүү. Нэг тойрог тутаад байдаг. Маргааш өглөө болсон чинь нөгөө тойрог нь орж ирээд нэг хүн хамаагүй төрүүлээд явцсан байдаг. Тэрийг яа тайлбарсан гэхээр Баян Мөлгийн аймгийн нэг сум нь техникийн саатал гарсан гэж байгаа. Тэгээ тэр техникийн саатал нь буцаад ирэхдээ өөр нөгөө хүлээжсэнс өөр хүн төрүүлсэн ийм байдалд ер нь дүгнэлт хийсэн үү? Энэ яг юу болсон юм бэ? Тэгээд дахин давтахгүй техникийн саатал аль нэг суманд гараад гацчихгүй байх тэр яаж хааж байгаа юм бэ? Одоо бол техникийн дэвшил харьцангуй манай 330 гаруй сум бол шилэн кабелтэй холбогдсон. Одоо шилэн кабель холбогдоогүй цөөхөн 3-4 хүн сум байгаа. Энэ жил улсын төсвийн хөрөнгө оруулалтаар энэ шилэн кабелийн холболтуудыг бид сонгуулиас өмнө бүрэн хийж байгаа. Сонгуулиас бүрэн хийж байгаа. Техникийн гарахгүй байна. Техникийн ямар нэгэн одоо мэдээж цахилгааны гэдэг юм уу, одоо шилэн кабелийн гэдэг юм уу, интернетийн гэдэг юм ямар нэгэн юм гарахгүй хаа гэж би ойлгож байгаа тийм. За тэгэхээр тань энэ дээр нэмэх юм байна. За тийм. Сонгуулийн хууль зааснаар бол 50 орчим хувьд нь тийм ээ хэсгийн ороод дээр гар тоолгоор бас шалгах боломжууд байгаа. Хяналтын тоолго. Тийм хяналтын тоолго тийм. Тэгэхээр хяналтын тоолго яг энэ хэмжээнд явагдах юм бол нөгөө талаар саналын хуудас маань маш төвөгтэй саналын хуудасуудаа гарч ирнэ шүү дээ. Тийм. Тэгэхээр тэр тохиолдолд тэгээ хяналтын тоолгын журмыг маш нарийн хийхгүй бол хяналтын тоолго хар машинтайгаа зөрхөл юм бол бид нар ахаад асуудалд орох байхгүй. Тэгэхээр энэ дээр маш их анхаарал тавих хэрэгтэй болчиход байгаа юм. За ингээд ерөнхийдөө дүгнээ та нэг энэ үнэхээр төлөвшилд нь явж
яаж юугээр нөлөөлөх нь илүү байгаа юм бэ гэж. Та яг юу дутуу байгаа юм бэ дахиж хэлэхгүй. Нэгдүгээрт бол одоо жаргал сайхан эдийн засгийн танд их баярлж байна. Яг гэвэл бас энэ DeFacto гэдэг энэ мэтгэлцээн бол тухайн нийгэмд үүссэн энэ асуудлуудаар ингэж ард иргэдэд үнэн зөв мэдээллүүдийг тал талаас өгөх гэж талаас ингээд хүмүүсийн байр суурийг сонсгож ард иргэдэд юм үнэн зөв төв мэдээлэл болгодог. Энэ бол маш их үүрэг оройлог үүсгэж байгаа нэвтрүүлэг гэж би бодож байгаа. За хоёрдугаарт намын гэрэл бол бас улс төр судалж байгаа сүүлийн чиглэлээр одоо сүүлийн үед бас яг энэ чиглэлээр нэлээд тийм судлаачдынхаа дунд нэр хүндтэй болсон. Манай нийгмийн бас идэвхтэй ийм эмхтэй дуу хоолой бол гарч ирж байгаа. Тэгээд яг энэ өнөөдрийн сонгуулийн тогтолцооны давуу болон сул талууд дээр бас өөрийнхөө байр суурь болон судлаачдын байр суурьуудыг илэрхийлж байна, тийм ээ. Мэдээж ямар ч улс оронд одоо энэ 10 гаруй л ерөөсөө нэг ийм сонгуулийн тогтолцоо байна гэж байна шүү дээ. Нэг 10 орчим л сонгуулийн тогтолцоо байна гэж. Улс орн бол энийг л авч хэрэгжилж байгаа. Бүгдээрээ төгс төгөлдөр ийм сонгуулийн тогтолцоонууд нэг ч улс оронд байхгүй. Бүгдээрээ давуу талтай, бүгдээрээ сул талтай. Гэхдээ бидний өнөөдөр энэ 2019 онд баталсан энэ шинэ жилийн өмнө баталсан энэ сонгуулийн тогтолцоо бол хамгийн гол асуудал бол цаашдаа Монгол улсад улс төрийн тогтвортой байдлыг бий болгох. Тийм ээ, улс орны эдийн засаг тогтвортойгоор хөгждөг, бодлогын тогтвортой явдаг ийм тогтолцоо бол бид нараас алхам хийж байгаа юм шүү. За гэдэг л. За Монгол Улсын их хурлаас баталсан сонгуулийн тухай хууль дээр бол ингээд дахиад сонгуулийн тогтолцоогоо бид хөөөрчилж байна. Томсгосон мажоритар буюу нэг тойрог дээр, том тойрог дээр олон мандаттай энэ хуулбар орж ирж байгаа шиг байна. Гэхдээ одоогийн байдлаар бол хэдэн тойрогтой, хэдэн мандаттай хэдэн тойрог болох нь одоо тодорхой байгаа учраас яг үүндээ сонгуулийн дүрэн бол хангалттай тодорхой болсон байна гэсэн үг биш байна. За хоёр сул талыг бол сая миний зүгээс танилцууллаа. Нэгдүгээрт нь намын өнцгөөс харах юм бол намын одоо юу гэдэг бодлогын институт болж хувирахын боломж, нөгөө талаар намын сахилга бат дотоод одоо бодлогын нэгдсэн байдлаа хангахад бол мажоритар тогтолцоо хэвээрээ учраас урагш алхам болж чадхааргүй байна. За хоёрдугаарт нь сонгогчийн өнцгөөс харах юм бол энэ төлөөллийн маш их алдагдал хэвээрээ жижиг мажоритар дээр гардаг шиг үргэлжлэнэ. Өөрөөр хэлбэл хангалттай төлөөлөх үс тийм төвшин одоо юу жижиг мажоритартай харьцуулахад төлөөл нэмэгдэх үс ийм нөхцөл байдал бас харагдахгүй байгаа. Нөгөө талаар одоо бид бүхэн сайн ярьлаа. Бид нар яг үндэ бол сонгогчдын одоо энэ хүсэж байгаа зүйлийг бол шинэ залуу гэж биш, илүү шинэ арга барилыг хүсэж байгаа юм л да. Тэгэхээр энэ шинэ арга барил уламжлалт яг энэ сонгуулийн тогтолцоо улс төрийн нам дотор чинь нэвтэрч орж ирэх юм хаалга байгаа юу гэдэгтэр эргэлзээтэй хэвээрэл үлдэж байна гэсэн үг. За одоо ингээ манай нэвтрүүлгийн хугацаа дуусч байна. Өнөөдөр бид энэ мэтгэлцээнээр монголчуудын амьдралд нөлөөлдөг улс төрийн тогтолцоогоо яаж сонгох тухай маш чухал асуудлыг ярьлаа. Хоёр өөр үзэл бодлыг сонслоо. За бид намын төлөвшлийг, намын эв нэгдлийг, намын санхүүжилт энэ бүхнээс хамааралтай төр засгийн тогтвортой байдал, мөн төлөөлөл хаана юу болж байна, юу болохгүй байна гэдэг тухай ярьлаа. Инхан болон гишүүний хэлснээр одоо төгс юм гэж одоо байхгүй байна. Улс орн өөрөө хөгжиж байна. Тэрэнд тохируулсан ийм сонгуулийн хуулийг өөрчилсөн ийм арга хэмжээнд болж байгаа тухай та бүхэндээ энэ хоёр мэдээлэлтэй, мэдлэгтэй хоёр хүмүүсийг урьж яриуллаа. Миний баруун гар талд хуйгийн намын гэрэл хуульч, зүүн гар талд нь их хурлын гишүүн инх хамгаалан ийм хоёр эрхэм оролцлоо. Та бүхэндээ талархаж байна. Үзэгчид бид нартай цаг өнгөрүүлсэнд их баярлалаа. Дахин уулзлаа баяртай.